Өнөөдөр юуны түрүүнд энэ сайхан арга хэмжээнд оролцож байгаадаа их баяртай байгаа. Энэ арга хэмжээг зохион байгуулсан худалдаа аж үйлдвэрийн танхимын хамт олондоо маш их баярласнаа илэрхийлж байна. Яагаад гэвэл зэрэг Монголын хамгийн том бүтээн байгуулалтыг одоо өөрийн нүдээр үзэж, энэ бүтээн байгуулалт одоо хэрхэн өрнөж, одоо цаашид ямар ямар ажил төлөвлөгдөж байгаа энэ талаар ингэж үзэж явж байгаадаа их сэтгэл хангалуун байгаа. Мөн мэдээж Оюу толгойн компани хамт олонд маш их баярлж байна. Энэ хүмүүс өнөөдөр цаг заваа зарж бид нарт өөрсдийнхөө үйл ажиллагааг, энэ том бүтээн байгуулалтыг хэрхэн одоо анхан яаж эхэлж байсан тэр эс нь эхлэж бид нарт одоо танилцуулж байгаа. Тэгээд одоо өшөө цаашаа ямар бүтээн байгуулалт хийгдэх үү гэдэг тал дээр ингэж бид нарт дэлгэрэнгүй сайхан танилцуулж байгаад их баярлж байна. Жишээл одоо Оюу толгойн тэр музей байлаа. Би эхлээд тэр зүүлттэй юмны дор Улаанбаатарын одоо тэр яагаад Улаанбаатарын тэр объект тэр чигээрээ байна гэдгийг бүр их гайхаад ойлгохгүй байсан. Гэтэл одоо Санжгаа тайлбарлаад хэлэхдээ зэрэг үнэхээр одоо ямар их агууламжтай энэ зэс одоо энэ байна гэдгийг одоо хүмүүс зүгээр л энгийн ойлголтоор харахын тулд ингэж хийсэн юм сайхан музей байлаа. Тэгээд бас өөрөө би бас мэдээж зорилготой ирсэн. Манайх 2009 оноос Оюу толгойд бол одоо Оюу толгойн Улаанбаатар агуулахаас тээвэрлэлтийн ажлыг бол гүйцэтгэж байгаа. Өнөөдөр ч гэсэн манай машин энд харагдаж л байна. Тэгэхдээ бид нар бол цаашдаа Оюу толгойн өшөө олон бүтээн байгуулалтанд одоо ханган нийлүүлэгчээр оролцох ийм хүсэлтэй байдаг. Тэгээд тэрнийхээ одоо бас ямар үйл ажиллагаа нь одоо боломжтой байна. Өнөөдөр бодит байдал юу байна гэдгийг харж тодорхой хүмүүсээс, албаны хүмүүсээс одоо хариулт авсандаа сэтгэл их өндөр байна. Ер нь бол яг зүгээр өнөөдөр нэг удаагийн одоо энэ арга хэмжээгээр юм уу нэг удаагийн явалтаар бол бүх асуудлууд мэдээ шийдэгдэхгүй. Гэхдээ ханган нийлүүлэлтийг одоо ямар өнцгөөс бид нар хараад Оюу толгойтой одоо яаж энэ асуудлыг бид нар одоо оролцох боломжтой вэ гэдэг талаас мэдээж цаашдаа худалдаа аж үйлдвэрийн танхим маань бид нарт бас одоо жуучлагч болж энэ бүгд.